Сайн байцгаана уу найзуудаа. Манай өнөөдрийн авиаслаг багчууд нэвтрүүлэг маань ийнхүү эхэлж байна. Манай найзууд маань ирд ирээ суудсан байна. Бүгдээрээ сайн өгөөрэй. Сайн уу? За, найзууд ийм хөөрхөн найзуудтайгаа танилцсанаа. Чамаа хэн гэдэг вэ? Ингүй. Ингүүн гэдэг юм уу? Ингүүн хэдэн настай вэ? 8. 8 настай. Оо, чиний үс чи ямар гоё юм бэ? Чи үсээ хаана юм болгосон юм? Өсчин. Үс чинь тийм үү? Чиний үс чинь угийн юм шүү. Үгүй. Аа, үс чинь дараад ийм Мөг штэ. Ийм болгосон юм уу? Аа, энийг юу гэдэг вүлээ? Ийм болгохыг чи. Болжгор. Аа, боржгор гэдэг штэ тий? Агаа минь мөг олсон байхгүй юу? Мөг үү? Болжгор. Чиний агаа юм уу? Тий. Аа, чи дүүн юм байна тий? Энэ манай хамгийн дүүн. Нэг нь нэг нь ингээ бүр том. Аа, та гурав чинь Үгүй, дахааны том байгаа. байгаа. Гурав юм байна штэ тий? Дахаа том байгаа. Оо, дахиад нэг байгаа юм уу? Манай тэр найз маань яасан юм бэ? А орохгүй тэгээд Оо. орно орохгүй орно. Дикондо ингээ явцсан. Оо, ирсэн бол бол гоё ахгүй юу тийм ээ? Дикондо ингээ. Аа. Дикондо явцсан. За, манай ингүүн маань 8 настай байна. За, ойлголоо. За, манай дараагийн найз маань хэн блэ? Энэ 8 биш 7. А, 7 настай. Аа, за. Би Инглэн. Инглэн. За, Инглэн хэдэн настай вэ? 4 настай. 4 настай. Цэцэрлэгт явдаг тий? Тий. Аа, за, за. Ойлголоо. Дүүний тэмцээтэй болох гэж байгаа юм чи. А, тийм үү? Аа, за, за, за. За, манай Дикондо ингэдэй. А? Дикондо ингэдэй. Дакондо. Тий. Дакондо гэж юу юм? Ингээд спортоор хичээлж явахгүй. Хөшлээд ингэ. Аа, нөгөө ингээд дакондо. Ингээд гэдэг үү? Чи тэрэн дээр шилдэг юм уу? Та хөлөө өргөж чадахгүй юм шүү дээ. Би чаддгүй мөө. За за, чи докондогоор хичээлдэг. Чи тэгэхээр амар. Дикондоор хичээлдэхгүй. Энэ хичээлдэг. Оо, чи докондогоор хичээлдэг юм уу? Чи юугаар хичээлдэг юм? Би юу? Цэцгэлтэй. Цэцэрлэгтэй. Тий. Аа, за за. За манай гурав дахь найз маань хэн гэдэг вэ? Энэ л Энэрл гэдэг юм энэ. Энэрл маань хэдэн настай вэ? 6. 6 настай. Аа, за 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 за. Анаа бид хоёр одоо За, Энэрл маань 6 настай. Манай Инглэн Инглэн маань хэдэн настай вэ? 4 настай. 4 настай. Та би та Манай- битээ андуураад байл. Оо би андуураад байна. За уучлаарай. Би харин ингээд жоо андуураад байт юм өө. Манай ингүү маань 7 настай тий? 7. За за ойлголоо. Би одоо мартахгүй. За энд яах гэж ирсэн бэлээ? Авиас. Жигчи амар том шүү. Жиг маань амар том байгаа сте. Авиас. Нүд маань өрөөн. Энэ жоохон том. Ийм том жигээр сайн сонсох гэдэг ийм том жигтэй болсон байхгүй би. Яг чон шиг юм. Миний ам маань ямар вэ? Бүр том шүү дээ. Бүр том байгаа сте. Би ихтэй хөөргөн байна уу? Тий, тэгтээ тэгтээ жоохон муухай харагдав. Жаахан муухай байна. Өө найзаа би чамд гомдлоо шүү. Бол. Намайг хөөрхөн гэвэл би гомдгоо боллоо. Хөрхө хөрхө. Тоглож шүү дээ. Аа тоглож исэн юм уу? За за ашгүй ашгүй. За за. Одоо энэ Яагаад яа та энэ саар лөнгөтэй шар шар хоохоод ургаад. харин би уул нь анх хоёр гуталтай байсан. Нэг гутлаа хаана хайснаа сандгүй шүү дээ. Уул нь ингээ би хоёр юм алтан гуталтай байсан байхгүй юу? Тэгээд одоо нэг гуталтай болсон. Энийг арай Нөхцөн байсан юм. та хэдэд ийм ийм хонхтой гутал байгаа юу? Байхгүй алтан л. Байхгүй юу? Би нуугдаж тоглож моголж чаддаггүй шүү дээ. Нуугдаж тоглохоор намайг бариад өгчдөг байхгүй. Ингээд сонсогдож байгаа үстэй. Харин ингээ би баригдаад байдаг байхгүй юу? Бид нар энэ гуталд уурдахгүй. Бид нар Тийм болж байгаа нууц чаддаг. бид нар ингээ нууцх юм бол нэг хүм авахгүй шүү дээ. Тийм үү? Тий. Би миний энэ хөл маань дарахаар энэ энэ талтай гутлаа өмсөд энэ хөл маань дарахаар гутлаа салиад өмсчдөг шүү дээ би. А тэгвэл Нэг гуталтай болохоор та хэд гутлаа зөв өмсдөг үү? зөв өстөө тэгтээ Харъя. Ваа, чи ямар гоё гуталтай юм бэ? Гутлаа харуул идэггүй. Гутлаа нааш. ой Хоёлаа босоод гутлаа цэцэг харуулчих. байгаа шүү дээ. Оо, тийм ээ. Гутлаа хоёлаа энэ зогсоод харуулчих. Ваа, ямар гоё юм бэ? Өө, хоёлаа адилхан гуталтай юм шүү дээ. Хоёлаа гутлаа солигоо. Үгүй чаддаггүй. Тийм үү. Миний хөлөнд чиний гутал бид хоёр авцмаар таарахгүй хаа, тийм ээ? Тарахгүй. Арсан маань таарахгүй юм. За хоёлаа хөлөө ингээ өргөе. Жихийч Ваа! Хоёлаа адилхан гуталтай юм шүү дээ. тэгвэл Тэгвэл чихий чинь даа хайш. Чи миний жигэн маань хурж үз. Ингээд ингээд хурж үз. Аа зөв. За за. За найзуудаа буцаа суугаарай. Агагийн минь алаад өгвөл таны чихий чинь. За манай ингүүн маань ямар ямар авьяас үзүүлэхээр ирсэн бэ? Доо. Доо гэж нөр. Шүлэг. Шүлэг. Анзаг. Айсах. Болцно. За манай инхлэн маань Нөгөө бүжиг шүлэг бүжиг шүлэг. Тэгээд Доо. Үгүй амьсгал биш. айсах уу? Үгүй биш ээ. Бүжиг. Доо. Бүжиглэн гэсэн, шүлгээ уншина гэсэн. Тэгээд Доо. Доо. аа доо юм байна тийм ээ? За. Би жураа гэлэнгээ хийм хиймэр санагддаг шүү дээ. Аа. Би зөндөө холно. Тийм үү? Чи жураа гэлэнгээ одоо энд хийх үү? Хиймэр санагдчихна. Аа тийм үү? За тэгвэл үзэн шүү заяа. За манай манай найз ямар авиас Та яагаад үзүүлж байна? хоёр Шүлэг та яагаад ансаг. хоёр шүтдэг байгаа юм бэ? Шүлэг ансаг. Би юу яагаад хоёр шүттэй байгаа вэ гэхээр би уулна ингээд зөндөө би 32 шигэр шүттэй байсан бохгүй юу? Тэгээ яагаад ийм болцсон бэ гэхээр би чихэр эзээр байгаа тийм болцсон шүү дээ. Ингээд Миний хоёр шүд унтсан. Шүдийн ингээд түгээр юм шиг ангалан гэсэн. Тий. Хой хөөхтүүдээ та амар их чихэр идэж болохгүй шүү заяа. Би зөндөө холон чихрийн Чихрийг яг бага идэж болдгийм байлээ. Ихээр идэх юм бол шүднүүд ингээд унаад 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 унцдгийм байлээ шүү дээ. Тэгээд та Тэгээд хоёр шүлэг болоод ирсэн. Тий одоо би ингээ хоёрхан шүдтэй болчихсон тий. Хоёрхан шүдтэй. Тэгээ нэг нь дээш нэг нь доошоо готтой. Нэг энийг ийш ингээд ингээ ийш хамлууч ингээ хүрээгүй ийшээ дараа нөгөө шүдэн ийшээ. Харин тийм ээ. Бусдаас- Та хэдий шүдийг харъя. Хөө ямар гоё шүдтэй юм бэ? Хөө. Ямар гоё шүдтэй хөхтэй. Би ундахдаа шүдээ авдаг. Гэхдээ ундахдаа би юм идээд шүдмээ алга болоогүй шүү дээ. О тийм үү. Та хэд өдөрт шүдээ хэдэн удаа угаадаг вэ? Би би хоёр. би хоёр. Хоёр удаа юм уу? Үгүй Тэ. би Өдөрт хоёрыг уваадаг. алга Өглөөдөө гарыг хоёр удаа юу? гарыг цаарай да. Би дөрөв удаа штэ. Үгүй эн чин тав агцдээ. Үгүй. Би л та 1 2 3 4. А это тав. Ингээ тав. Яг шээс хүрэх. Өө шээс өрөөд ийн үү? Тэгвэл яах вэ? Тоглосон шүү дээ. Авьяас үзүүлчихгүй тэгвэл. Тэгээ. Яас авьяас үзүүлчихгүй. Би авьяас Дуул дуулаад ингэ шээсэн мөр хүрэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. За тэгвэл тэрийг мартахын тулд манай энхлэн маань төрүүлэлт гарыг тгөө. Тий. Төрүүлээд авьяас үзүүлчих. За энхлэнд хэдлээ алгаа таши. За тайз руугаа өрье. Манай энхлэн маань Европ стандарт сахарын нэмэлтгүй Кубус брэнд. Аавда би дуудаж өгсөн. Аавда би хайртай гэж дуусан. Аавын хавар дээр хүүхэд бүхээ ал жаргалтай байдаг гэж суусан. Ээжтэй би дуудаж өгсөн. Ээжтэй би хайртай гэж дуусан. Ээжийнхээ ингэрт хүүхэд бүхээ их жаргалтай байдаг гэж суусан. Ээжийнхээ ингэрт хүүхэд бүхээ их жаргалтай байдаг гэж суусан. Аавда би дуудулж өгсөн. Аавда би хайртай гэж дуусан. Аавын хавар дээр хүүхэд бүхээ ал жаргалтай байдаг гэж суусан. Ээжийнхээ ингэрт хүүхэд бүхээ их жаргалтай байдаг гэж суусан. Ваа ямар мундаг дуулд юм бэ? Одоо шилэг. Одоо шүлэг үү? Тий. За би на дуунд чинь талаар асууч чинь найзаа. Инхлэж энэ дууга хаанаас сурсан? Багшаас. Багшаас сурсан уу? Тий. Аа ямар гоё дуу вэ? Зарны багшаасаа. Тэгтээ ээж нь ингээ дандаа ингээ уншуулад сурч. Аа тийм үү? Тий. За за тэгвэл одоо хэдүүлээ шүлгийг сонсъё тэгүү. Тэгээ. За тэгье. Чэм жимжин зохиол би Монгол хүн аргалын утаа өргөсөн малчны гэрт Төрсөн би Атэрхэн нутгаа үлгэн мэн гэж боддгоо. Чихрэн манаа суунагса ас юмараа ширхтээд зэлгэр сайхан нутгаа сэтгэл багтан харахад үлээж байгаа салхинд үсэж байгаа юм шиг өшөөртэй жимэн гар хилээж байгаа юм шиг хэрэнгүй сайхан санагтай илэх сүргмийн нөгдөж өсгүй баярын нулимс хоёр нүдийн минь бүрхтгэ. Аа, ямар гоё юм бэ? Одоо ингэ бүжиг. Тийм үү? Та хоёрын бүжгийг мэдгүй. Эсвэл өөр эсвэл өөр ингэ бүжиг. Тэгвэл та хоёр цуг очиж бүжгэлж бүжгэлчихдэг үү? Би таагаараа дэмжий. Үгүй. Үгүй. Аа за. Манай инрэл мэдвэл цуг очиж бүжгэлээрэй. Үгүй. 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 Аа үгүй гэдэг. За ганцаараа бүжгэлнэ гэж. Ваа, ямар гоё бүжгэлж юм бэ? Оо, ямар гоё бүжгэлж юм бэ? Аа, ямар гоё юм бэ? Зурагтэн, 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 зурагтэн. Хатгаа дээр байдаг. Найзгаа үзье. Ваа, ямар гоё бүжгэлж юм бэ? Чи энэ бүжгийг хаана сурсан бэ? Ингэчээд ингээд дуусчих шít. Аа, ингээд дуусах Дуусаагүй юм. штэ одоо. Оо, дуусаагүй байсан уу? Жохон л үлдсэн. Аа, тэгвэл яг уу дахиад жоохон ая тавих уу? Үгүй зүгээр л Одоо одоо амьсгах ш. за бол. Аа, одоо онцгой юм уу? За за, хэдүүл яах вэ яах вэ? Одоо онцгой сонсъё гэх үү? Уура уура мөрөлддөг. Уура хоёр могоо ур уралддаг тэр вэ. Нус Нус мөн үү? Мөн. Яа, чи ямар мундаг юм бэ? Энэрл өстой мундаг юм биш те? Та мэдгүй үстэй. А? Мэдгүй үстэй. Би харин мэдэхгүй байсан юм аа харин. Тэгсэн чинь энэрл шууд таачлаа. Одоо За дараагийн онцгой тэгвэл тай. За Одоо. сонсъё. байхгүй. аман дээр аман дээр цагаан юм байдаг тэр вэ. Аман дээр цагаан юм байдаг. Юу юм болоо? Шүд. Оо шөд үү? Чи сая өөрөө хариултыг хэлжлээ шүү дээ. Энэ энэ цагаан хар цагаан Энэ үү? Миний энэ үү? Тэгээ цагаан багц дээ. Өө тийм биш үү? Цагаан байна шүү дээ. Аман дотор чинь цагаан юм байдаг шүү дээ. Ваа, тийм байна шүү дээ. Тийм үү? За за өстой гоё. За дахиад онцгой байгаа юу? байхгүй юм. Бага. А байгаа гэж шүү дээ. За сонсъё. Мөсөн дотор нь хар юм байдаг тэр. Мөсөн дотор уу? Үгүй хар юм. Тэр ингээ хүмсэн дотор байгаа. Ваа, юу юм болоо? Хэр шүү. А хэр юм уу? Ваа, ямар сонио онцгой вэ те? Чи энэ онцгнуудаа хаанаас мэдсэн? Үгүй өөрөө Дотроо зохиосон, хоёрын зохиосон. Дотороо будсан байхгүй юу? Би Ваа, чи ямар мундаг юм бэ? Өөрөө онцгой зохиогоод тэгээ тэрийгэ таалгаад байгаа юм уу? Тий. Ваа, чи өстө мундаг юм а те? чи энийг За болсноо. За тэгвэл дараагийн дараа нь одоо хэн аяас үзүүлэх вэ? би нэрээ хийлээ ингээ дараагүй байсан шүү дээ. А дараа нь дарна штэ найзаа. За найзгаа содол дээр нь буцаагаад өрчий. За одоо энэрл маань гарыг. За энэрл маань ямар авьяасаа дөрвж үзүүлэх вэ? Уурсан. Шүлэг. А үгүй. Шүлэг үү? Үгүй. Манай ээж минь үгүй. Шүлэг. Тэр одоо үгүй ингэсэн шүү Шүлэг унши. дээ. За за найзуудаа хэдүүлээ шүлгийг сонсоод хий за. Аа Майгалмаагийн зохиол Цагаан сар. Цагаан сар гэж ямар баяр юм бол хүн болгон нүнсүүлдэг хазрын баяр юм уу? Хүн айл болгон бууз хийдэг буузны баяр юм уу? Хүн болгон дээл өмсдөг дээлний баяр юм уу? Аа мэдлээ амар байна уу гэж золгодог ахан дүүсийн баяр юм байна. Хүүдэн үлрийг өнтөө давсан хүн болгоны баяр юм байна. Тариа будаа хоёрыг тарж ургуул юм, таньсан хойно түүнийг хурааж авдаг юм. Тансаг сайхан тариагаа гурилж олох тэрэмдэр та бүхний иддэг талаг бовыг хийдэг юм. Өө! Болцсон уу? Ансаг өнгөсөндөө мөнгө аяг байдаг тэр юм. Юу вэ? Сар. Сар мөн үү? Ее, манай ингүү маань таачлаа шүү дээ. Ямар мундаг юм бэ? Алтай аяг гэдэг тэр юм. За, за дараагийн өнсгөө Авдран сонсъё. дээр алтай аяг гэдэг тэр юм. Авдран дээр алтай аяг юу юм болоо? Нар. Нар мөн үү? Ее, ингүү ямар мундаг юм бэ? За За болцсон. захи. Бол. Аз жаргалын амт Ice Mark. За ингүү маань ямар авьяасаа өсөөлөх вэ гэхээр Доо. за дуугийн сонсъё хэдүүлээ. Ээжтэйгээ хаатайгаа эмээтэйгээ өөтэйгөө хөгжилдөө дээрсэн хөгжилдөө жалууд нэгдүгээр ангийнхан нэг л андаа эрдэм жандаа хэрэглэх завгүй эрдэм жандаа хэрэглэх завгүй. Ямар гоё дуулдаг юм бэ? Манай ингүүнд маань өөр авьяас байгаа юу? Байгаа. Ямар авьяас вэ? Шүлэг. За шүлгийг хэдүүлээ сонсъё. Тэг үү? За. Тэг галсан гин зохиол Монгол хүний зүрхний бичээс би таван хантай гэр төржээ, би таван твтэй дэлхий төржээ, би буурал төвтэй Монгол төржээ, би буурхад мэндэлсэн дорнодод төржээ. Бодигны хонх намайг хөлд оруулсан, ботхон биелээ намайг хилд оруулсан, уухай гин гоо намайг жигөөр ургуулсан, уртын дуу надад ухаан цархасан, элдрээс бид хуваахын хөрцтэй, элдрээс бид үржүүлэхийн хөрцтэй, энэ бол миний зүрхний бичээс эвлэрсэн цагта монголчууд идэвчтэй, авдран дотроо судармын багтдаг, агтны хан урам дээр гэрмэн багтдаг, өргөн тооноор наран багтдаг, өнгөлсөг оршин, орсон орстог, би дэлхийн хэвийн гэрэн эзэн, би дээшээ заяатай буйны эзэн, би дээрээ нартай тэнгэрийн эзэн, би дээдсээ залгитай Монголын эзэн, би таван хошуу цүргийн эзэн, би тал хангай говийн эзэн, би лустай хөөх усны эзэн, би луутай хөөх тэнгэрийн эзэн. Ваа, ямар мундаг юм бэ? Чи энэ Монгол ардынхаа эзэн юм байна тийм ээ? За за найзуудаа хэдүүлээ бамбар найзаагаа дуудах уу? Тгий. За тэгье. Бөөнөр тайзан дээр гаръя. 1 2 3 и бамбараа гэж дуудана шүү заяа. За 1 2 3 и Бамбра. бамбараа. Бамбра. Бамбараа. Сайн уу? Оо тэр бамбар ирж штэ найзуудаа. Бүгдээрээ даллаарай бамбар руугаа. Сайн уу бамбараа? Сайн уу? Йоо, яасан хөөр хүүхдүүд вэ? Чи гүнж үү? Бамбараа манай найзуудтай танилц. Энэ л манай анаа. А танай юм уу? Энэ манай агаа. Оо тийм үү? Тэ, энэ манай агаа ингүү. Сайн уу? Манай бамбараа манай найзуудтай танилцал та. Хэн гэдэг? Нэрийг асуу. Энэ л ингүү, инглэн. Инэрл, ингүн, инхлэн. Яг зөв. Чи инэрл. Тэ. А чи Ингүү. а? Ингүүн. А ингүү. Инглэн. Аа за. Хөөе, Найзуудаа. найзаа би яах гэж гарч ирлээ? Найзуудаа камер руугаа хараа зогсоорой. Инхлээ. Камер руугаа хараа зогсоорой. Би яах гэж найзаа. гарч ирлээ? Доош. За ингээд Та бүхний ингээд авьяасыг зогсчих. үзсэн Айж чинь одоо хөрдөө эргүүлээд асуулт таарах уу эсвэл бамбар кубуснес таарах уу гэдгийг үзэн тэ. За энэ дээр 1 2 3 и гээд энэ гараараа дарна шүү заяа. За 1 2 3 и. За эргэлээ. За юу дарах нь вэ? Yes. Асуулт таарсан. За. За камер руу хараарай хүүхдүүдээ. Тийш харж. Хүүхдүүдээ тийш хараарай. Одоо би асуулаа шүү заа юу. Инглээ тийш хараарай. Аа зөв тийш хараа зогсоорой. Хүн хэдэн шүдтэй байдаг вэ? 18. Үгүй. 2. Яг зөв 32 шүдтэй байдаг те. Хэн таач уу? Аа. Ваа ямар мундаг юм бэ? Та хоёрын хэн чи яах вэ? Чи том ах юм байна те? Одоо би Агаад одоо би тассан агаад юу гэдэг лээ? Баярлаа гэж. Баярлаа. Нөгөө Одоо өөж одоо тэнцэнээс очиод дуртай бамбар заримыг аваарай заа юу. одоо би За очиод аваарай. Одоо чи те 1 2 3 и За манай эхлэл маань юу таарах вэ? Харъя. Асуу. Асуулт. Хүн хэдэн чихтэй байдаг вэ? хоёр Хоёр чихтэй хаана байдаг чих? энд байдаг шүү. Наа чи биш шүү дээ. Энэ үү штэ. Аа. Энэ үнэ. Чих гэдэг чинь энд байдаг хгүй юм. Ийм. Э? Чих чих шүү дээ. Үгүй энэ чинь хам шүү дээ. Агаас ямаа найзаа. Мундаг байсан чинь чи кубус амгаар байна уу? Амар амаар байна уу? Би чамд яв штэ. Хүүхдийн дархлаа өсөлтийг дэмжих Европын хамгийн том брэнд Би кубусыг санал Би болгоё. таныг таныг нөгөө таныг би гэртээ аваалчмаар маа санагдчихлаа. Би бас танад авчмаар л. Таамаа. Амжилт хүсье. Баяртай. Манай эхлэл кубус өчлөө. Билүү. Бидний ч За ингүү. За. Эр хүн шиг те. За ингүү юу таарах вэ? Оо дарсан. За ирлээ ирлээ. Ингүүн маань юу таарах нэ? За харъя. Дахиад. Тэгээд асуулт. Хөө, билүү. Чи ухаантай юм чи чадна те. Баялаа ийш арч. За одоо чамаас би асуун заяа. Динозавр дэлхийд байдгүй. Яг одоо. Байдаг. Байгаа мó? Байд байгаа штэ. Үгүй хаана байгаа? Бэ өөр өөр дэлхийд Би байдаг. аа. Өөр улс байдаг. Чи гарын араас гар нь уртаагаа штэ. Динозавр Нэг арай юм урт гаргүй штэ. Өөр улс байдаг. байдаг. Өөр улс байдаг. Өө, одоо биш үү? Динозавр дэлхийд байхгүй те. Хамгийн том динозавр бол Тарбазавр Батар. Манай Монголын газар нутгаас олдсон тийм динозаврын яс байдаг те. За, Би динозавр биш штэ. одоо биш үү? Динозавр дэлхийд байдаггүй гэдгийг мэдсэн чинь найзад хэлж өгөөрэй заяа. За, чамд болохоор 30 жилийн түүхтэй Хайсмаг брендийн бамбар заримгийг өгч байна. Очоод дуртайгаа аваарай заяа. Хөөх, честа ухаантай хүүхдүүд аваасыг үзсэн юм байна да банга. Харин тийм ээ амар гоё байна. Гоё юм уу? Гоё юм. За, за, за. Чи явлаа юу найзаа? Явлаа. Ухаалаг хөөрхөн хүүхдүүдийнхээ авиасыг үзээд бэлгээ өгсөн чинь би явлаа шүү заяа. За за за. Найзуудаа хэдүүлээ бамбарыгаа хэдүүлээ гаргаж өгөө. За Бамбар бүгдээрээ дээр баяртайгаа бас дал дээр аваа. бамбарлуугаа. Баяртай. Баяртай. Баяртай бамбараа. Баяртай. Аа. Хүүхдийн дархлаа өсөлтийг дэмжих Европын хамгийн том брэнд Кубус брэнд. За Кубус брэндээс та гурав бэлгэлж байгаа шүү заа юу? За. Ач. За. Англиар юу гэдэг вүлээ баярлаг. Баярлаа. Thank you гэдэг дэгдээ. Мэнкүн гэж. Thank you гэдэг шүү заа юу? Сураарай заа юу? За дараагийн бэлэг. Дараагийн бэлэг бол гэр бүлийн гишүүн бүрийн дуртай юу лээ? Бамбар Бамбар брэнд тийм ээ? За, Бамбар брендийнхаа гарын бэлгийг Баярлаа. гурван найзтай бэлгэлж байна. Баянхүү. За. За, Баярлаа. бэлэг дуусаагүй. Дахиад нэг бэлэг байгаа шүү найзуудаа. малай малай. Өө зү. Мада мада тий? За, Энэ үү? Зам гэдэг юм шүү. би мэдэхгүй шүү дээ найзаа. За, мада мада дотор юу байдгийг мэдгүй та. Мэдгүй. За, юу байдгийг? Саван шүднэ. Аа зү шүдний ёо. Тэгээ нөгөөх нь юу лээ? Саван. Аа зү. За, мада мадагийн зүгээс та гуравт бэлгэлж байгаа шүү заа юу? За. За. Хүн юм шүү. Та гурав авьяасаа сайн үзүүлсэн болохоор та гурав бэлгэлж байгаа шүү заа юу? За. Үнэхээр авьяаслаг юм а та гурав. Энэ үү? За. Наа чинь юу шүү? Гарын савн А2 байгаа шүү. За юу? За. Шүдээсээ угаагаад гараасаа угаагаарай за юу? За. За ингээд өнөөдрийн манай Аяаслаг багчууд нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Баярлалаа. Баярлалаа.